ихэнх улсын бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн хариулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг улсын их хурл 2018 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн банк хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн банк хорооны 2018 оны 8 дугаар тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн мөнх өргөд, бүрэлдэхүүн улсын их хурлын гишүүн Гамбол, Мөнхбаатар, Нямбаатар, Бүрэндорж учрал ил их хурл болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаж байна. Хууль зүйн банкны хороо 2018 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаараа эд төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан ажлын хэсэг улсын их хурлын гишүүдээс гаргасан сануудыг нэг бүрчлэн хэлцэж, дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Үүнд улсын бүртгэлийн байгууллагатай гэрээ байгуулсны үндсэн дээр улсын бүртгэлийн мэдээллийн сангаас мэдээлэл авах, мэдээлэл нийлүүлэх этгээдийн жагсаалтаас банк үйл хөдлөлийн төрөнгийн зуучлалын үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээдийг тус тус хасч нотариатчийг үлдээх, үүнтэй холбогдуулан төслийн нэр томьёо, холбогдох зохицуултыг өөрчлөх, хуулийн төслийн зохицуултыг иргэний хувьд нийцүүлэх үүднээс үйл хөдлөлийн төрөнгийн өмчлөх эрх улсын бүртгэлд бүртгэснээр үүсгэхээр өөрчилж, улсын бүртгэлийн байгууллагаас өмчлөх эрхийг бүртгэснийг нотлох гэрчилгээ өмчлөгчд олох, мөн гэрчилгээг дахин олбохтой холбоотой зохицуултыг нэмэх, газар эзэмших ашиглах эрхийг эрхийн улсын бүртгэл бүртгүүлэх асуудлыг улсын бүртгэлийн ерөнхий хуулийн төсөл заасан дундын мэдээллийн санг ашиглан газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын эрх бүхий албан тушаалтан цахимаар мэдүүлэг гаргаснаар улсын бүртгэлийн байгууллага газар эзэмших ашиглах эрхийг эрхийн улсын бүртгэлд бүртгэж, улсын бүртгэлийн дугаар олгохоор төслийн 28 дугаар зүйлийг өөрчлөн найруулах. Эрхийн улсын бүртгэлд холбогдох өөрчлөлтийг улсын бүртгэлийн байгууллагын дараагийн шийдвэрээр оруулахад төсөл тусгахныг улсын байцагчийн шийдвэрээр өөрчлөхөөр тусах. Эрхийн улсын бүртгэлд тусах үнийн талаарх зохицуултыг наривчлан тодорхой болгох, хууль зөрчигчд хүлээлэх хариуцлагын заалтыг нэмэх зэрэг асуудлыг тусгасан болно. Эд төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийн анхны хэлцүүлгийг хийсэн талаарх тус банк хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг нэгтгэн томьёолж та бүхэн тараалаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, эд төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийсэн талаар хууль зүйн банк хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Мөнх өргөлөг гишүүнд баярлалаа. Ажлын хэсэг өмнөх асуудал дээр танилцуулсан ажлын хэсэг хэвээрээ байгаа. Банк хорооны дүгнэлтээс асуулт байна уу гишүүдэд?